Харин одоо байгаль орчин аялал жуулчлалын салбарт ямар хэмнэлт хийж болох вэ гэдгийг бид тодруулсан. За 2022 онд салбарын ам нийтдээ 159 тэрбум төгрөгийн төсөвтэйгээр ажиллах байснаас за 14 тэрбум төгрөгийг төсвийн тодтоглоор хассан. Зөвөрөөр хэлбэл байгаль орчин аялал жуулчлалын салбар энэ онд 140 гаруй тэрбум төгрөгийн төсөвтэйгээр ажиллана. За засгийн газрын бодлогын хүрээнд төвчж болох зардлаа хэмнэж за урсгал зардлыг бууруулах чиглэлээр бас салбарын ам дээр тодорхой ажлууд хийгдэхээр төсөвлөгдсөн байна. За салбарын төсвийн зардлын 80 гаруй хувийг урсгал зардал эзэлж байгаа учраас энэ чиглэлд бас анхаарна гэдгийг онцолж байна. Дэд сайд төрийн нэрэмжийн даргаах бол 2-2-1-5-7 байна. За нэг санаатай 6 байгаа, нэг пүрэс байгаа. А төслийн машин бол 76 төрөл төсөлд явдаг хөдөө орнуудад төслийн шопор яхад хэрэгэлдэг юм шиг байна. Зөвхөн 3 машин дээр хэтэл бас хоо зардал танагдах юм бэл. Өнөө маргааш хөө баг явчих болоо нөгөө том машинуудыг бол бид нар бүгдээ аль бийсээр төрөм шүлэг зөвлөлтөй газар руу хүлээлгэж өгч чинь. За нэг саналтай зүг өгч байгаа. Манай байгаль орчны салбар бол бас өөр нэгэн онцлогтой. Байгаль хамгаалагчид нар маань унаачих асуудал яригддаг. Тэгэхээр энэ дуудлага худалдаагаар зарагдах процесс нь бол төрөм шүлэг зөвлөлтөй газар дээр явах. Тэгэхээр бид нарт нэгдүгээр тоо дуудлага худалдаагаар худалдаж өгөөч ээ. Хоёрдугаарт тэндээс төвлөрсөн мөнгөөр байгаль хамгаалагч нараа бид нар унаачлуулъя. Мотоциклчлтгаа авч өгье гэдэг ийм санал тавьчих. Энийн нөгөө талд яг өнөөдрийн байдлаар